нарын хүүхэд байхад ганцаараа шөнийн цагаар үзэхэд хөөрхөн айлхад тандсан бүтээл бол яг харахгүй Corpse Bride юм. Мэдээч бидний сайн мэдэх Coraline, Mary and Max, Chicken Run, Frankenweenie, Shaun the Sheep зэрэг алттай бүтээлүүдтэй адилхан stop motion гэх зүйлээр хийгдсэн бүтээл юм. Уг бүтээл маань 2005 оны 9-р сарын 7-нд 77 минут үргэлжлэх гайхалтай бүтээл болсон. Аа бас нэмж хэлэхэд төгс хамтрагчд гэж хэлж болох Johnny Depp болон Bowman Carter нар Виктор болон Эмили дууралсан юм. Энэхүү хоёрын гайхалтай бүтээлүүдээс Dark Shadows, Sweeney Todd, Alice in Wonderland зэрэг олон гайхалтай бүтээлүүдээр хамтран ажилласан юм. За бүгдээрээ анзаараагүй зүйл рүүгээ орцгоё. Кино эхлэхэд шууд мюзикл буюу хамтран дуулах хоёр гэр бүлийн сценууд гарна. Эхнээсээ төгсгөл хүртэл ажиглагдсан зүйл бол хүмүүсийн ертөнцийнхээр зонхилсан өнгөний хвчлэн бүдэг хар бүдгэр байдлыг илүү гаргаж өгсөн. Харин хөлтлүүдийн ертөнцийнхээр илүү тод, илүү аз жаргалтай бүх зүйл нь сайхан харагдсан. Энийг тайлбарлаж үзвэл энэхүү хоёр ертөнцийн ялгааг өнгөөр гаргаж өгсөн байж болох юм. Амьд хүмүүсийн ертөнцид хүмүүсийн дотор ид хөрөнг, шунал, үзэн ядал, атачтай оршдог. Харин өгсөн хүмүүсийн ертөнцид ямар шунал, эрх мэдэл гэсэн зүйл тэднэрт огтхонч хэрэггүй. Зөвхөн бие биенээ бодож байгаа нь харагддаг. Хар болон цагаан. Энэ бүхний сайн өнгөнд аль нь вэ гэвэл хүн бүхэн цагаан гэж хэлнэ. Тэрнтэй адилхан илүү тод өнгөлөг байвал сайн зүйл гэж хүн бүхэн үздэг. Өнгө гэдэг маш чухал юм. За тэгээд энэ бүхний төгсгөл бидний ойлгосон зүйл бол магадгүй хүмүүс өгснөөхөө дараа л амьдралын жинхэнэ утга учирыг ойлгодог байх. За бүгдээрээ жоохон Everclothing гэр бүлийн талаарх зүйлүүдийг ярилцъя гэж бодож байна. Мэдээж пенис эрх мишүүднээс эхлэе. Арай айлх юм шаардад байх юм. Та бүхэн нолгүй хэлэхэд ил харагдаж байгаа шүтэгийн тоолсон юм. Дээд талдаа зөвхөн харагдаж байгаа нь 25 ширхэг. Магдгүй бүх шүтэн нийлээд 60-аас 70 хавцаа болж байна. Вау! За дараагийн яригдах зүйл бол хормон дээр дахиад юм харагддаг шүү дээ. Гэхдээ Everclothing гэр бүл дампуурсан. Би жоохон судалгаа хийгээд авч үзлээ л дээ. Энэхүү киноны үйл явдал нь 19-р зууны үеийн юм байлээ. Мэдээж тухайн үед дахиад ховор байсан үе. Ховор тусан илүү үнэтэй байна. Тэгвэл дампуурсан гэр бүл яаж ирсэнд очиж бүртээ дахиад хоол хийж өгсөн бэ? Энэ хатагтай бид хоёр л үнэхээр их гайхаж байна. It was at this moment that he knew. He fucked up. Зээлж авсан байж болох юм. Гэхдээ би зээлж авуулмаргүй байна. Гэхдээ илүү их утгаар бодъё л доо. Дахиад харахад нэлээд жижиг харагдсан. Дахиад биш ч юм шиг. Бас киноны эсгүүдэд хамгийн харагдсан шоу бол хэрэг. Хэрэг ямар хөдөлж авах биш. Магадгүй ирсэн зочд бүртээ хэрэгэл хоол хийж өгсөн байж болох юм. Оо. За бас нэгэн сонирхолтой зүйл бол хэрэгч бай, дахиач бай. Өгтлүүд орж ирэн өнгөн солигддаг хэсэгтэр дахиад эсвэл хэрэг маань шүл болоо хувирдаг. Та бүхэн анзаарч байсан байх. Everclothing харшид төгөлдөрөөр байдаг шүү дээ. Тэгвэл тэр төгөлдөр уурны бичиг нь хайрын аавсан гэсэн байдаг. Тэгвэл дахиад л бас Monsters Inc. бүтээл дээр маань зогын газрын нэр нь бас л хайрын аавсан юм. Энэхүү төгөлдөрөөр тоглож байгаа гэсний хөдөлгөө харшил 2 нь алттай дуучин Ray Charles-ыг санагдуулж байна. Олон жил бид нар энэний талаар ярих дуртай шүү дээ. Frankenweenie-д гардаг Виктор нь хүүхэд нас, Corpse Bride-д гардаг Виктор нь залуунаас, харин Nightmare-д гардаг Jake нь өгсний дараах дөрүүд гэж ярих дуртай. Царай ховцосдолд нохоо гээл адилхан талууд маш их холбож авч үзэх сонирхолтой ч харамсалтай хизээч холбогдохгүй дөрүүд юм. Хөтлүүдийн талаарх зарим нэг зүйл нь дөнгөж өгсөн хүн нь арьс болон бусад эрхтнүүд нь байдаг. Харин өвхөд удсны дараа арьс болон эрхтнүүд нь ялцарч аргиас болдог юм. Энэхүү хоёр үхсэн хатагтай нь үнсгэлчингийн хоёр хчтэй үнэхээр адил харагдаж байгааз бор болон ягаа ус, даашинцны өнгө, тэрч битгий хэл ногоон ягаанаас өндөр харагдаж байна. Энийг хүн дээр тусгаж аваад хэрэггүй шүү, зүгээр л хайпан маягаар оруулсан юм. Одоо бүгдээрээ хамгийн сүүлчийн тамаг руугаа орцгоё. Киноны төгсгөлд Эмили Эрвэхэ болон Тэнгэрлөө явдаг шүү дээ. Зарим хүмүүс нь Эмили Дэвачин лөө явсан, зарим нь өхтлүүдийн ертөнцид лөө явсан гэж ярьдаг. Харин би Эмили хайш явсныг бодож үзье. Олон улс орнд Эрвэхэн символ төрөл бүрээр байдаг. Харин хамгийн ойрхон санагдсан Христийн шашинд Эрвэхэг шинээр төрөх буюу дахин амьдралтын бэлгэтэл гэж авч үздэг. Тэгвэл Эмили хүн төрлийг олох гэж явсан байж магадгүй юм. Мама гэх аимшиг хинэн дөрөлтөл охин аавн Эрвэхэ болон алга болдог юм. За энэ удаагийн бичлэг энэ үрээд дуусч байна. Та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Дараагийн бичлэг үртэл түр баяртай үзэгчтэй.